газраа онцгойлоо комис одоо өдөр шинэ гүйж байгаа. За дагаал бас мосын хурлын аз төр хороороо байгуулагдаж ингээд энэ төр хороо осын газрын онцгой комис бол энэ хорлтоныг болов 7 хоногт нь 2-оос доошгүй бол бас ингээх нэг үр дүндтэй байх хэрэгтэй юм аа. Ягаад гэвэл ер нь бол эргэгдэл маань улсын хурлынхаа гүдээр дамжуулж энэ өөр учирж байгаа асуудлыг бэрхшээл зовлонгодоо тайлбарлаж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр би нэг хэд хэдэн санал байна. Цогт отор сайд. Тэгээ нэгдүгээр төрт бол эргэд юу өсч яах вэ? Бид нарт энэ мэдээлэл их хом байна. Энэ засгийн газраас авч хэрэгжилж байгаа энэ арга хэмжээ нь одоо түрэн одоо ерөн сайдын өнгөрсөн 7 хоногт одоо зарлал 33 арга хэмжээний хэмжээ яг хэнд зориулсан, хэнд хүрэх, ямар үр дүнд хүрэх, хэн хамрагдах гэсэн энэ мэдээллүүд маш ойлгомжтой баймаар байна гэж хэлж байна. Тэгэхээр одоо коронавирус гарснаас хойш бид нар бараг үндсэндээ одоо энэ коронавирустэй чачаа 10 сар хамт амьдрлаа шүү дээ. Их баг юм. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд одоо засгийн газар 2 арга хэмжээ авсан. Эхнийх нь бас нэг 30 орчим арга хэмжээ. Дараагийнх нь 23 арга хэмжээ. Ингээд нийт 53 арга хэмжээ ингээд хэрэгжүүлсэн. А гэтэл эндээс яг одоо хэрэгжсэн төлөвлөл нь нийт хэрэгжүүлсэн хөдөлгөөн. Тэгээд зарцуулсан хөрөнгө, хөрс үр дүн алдаа хоноонууд нь яг юу байвэ гэдгийг нэг ард иргэдний тодорхой мэдээлэлч гэдэг. Тэгэхээр би ингээд нэг юм самгардмааргүй байгаа юм л да. Цалтмааргүй байгаа. Яг дэлхийн нийт одоо бүгдээрэл ковид хамт амьдрахаас өөрөөр хөв зайгүй болсон. Тэгэхээр давхар одоо энэ өнгөрсөн хугацаанд авч хэрэгжүүлсэн арга хэмжээ болон одоо авч хэрэглэж байгаа. Цаашаа давч хэрэгжүүлэх арга хэмжээнд дээр нэг жаахан тооцоотойсоо судалгаатай үнэлгээтэй ард. Сатуатар гэж хариулъя. Сатуатар дараа хариулъя. Уучлаарай. За. Гэнэ мөчөнд яа даа яа. Санал нэгдэх ба ер нь бол энэ цоо энэ нөхцөл байдалд бол дараа энэ мэдээллийн зөв хөргөх, нэг шугамар хөргөх, мэдээллийн үнэн зөв бодтой байх. За, засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа, улсын онцлогоос авч хэрэгжүүлж байгаа, АМС-ийн онцгой комиссуудын авч хэрэгжүүлж байгаа болон төрсгөөс явуулж байгаа бодлого шийдвэрүүд ил тод нийт ойлгомжтой байх чиглэлд бол бид нэг анхаарч байгаа. А энэ чиглэлээр одоо тодорхой мэдлүүдийг бол цаг тутамд өгж ин бид аль болох мэдээллүүдийг ирээд ойлгомжтой болгох чиглэлээр бас сайжруулах хийж байгаа. Одоо тав их анзарч байгаа ариун мөндөө яамнаас өгч байгаа мэдээллүүд өнөөдрөөс эхлүүлээд дахиад өөрчилж хэлсэн тийм ээ. Дахиад одоо илүү тодорхой юм хүснэгтэлсэн байдлаар юм ингээ мэдээлэлүүд цаг тухайд нь хүргээд байгаа. За тодорхой одоо жижигтэй тохиолдол гараад жижиг тохиолдол айл амтныг бид нар бас ингээ битүүмжилж байгаа. Тэр хавийг одоо яаж нөхцөлөө бид нар аль цаг хаана одоо бүс нутагтай аль хороо дүүрэхт байгаа бас тодорхой тэр дашборд юун дээр мэдээллийнхаа юун дээр дэлгэцэн дээр гаргадаг болох хэмжлийн ийм зүйлүүдийг мэдээллийн үүг яахад сайжруулъя. За тэр түрүүний хэлсэн ер нь засгийн хараас хавраас хойш авсан хэд хэдэн хэмжээний үр дүнгийн талаар бол мониторинг хийх заагаа мониторингдсан байгаа. Хүүхдийн мөнгө 100 мянга төрснээр ачтуус суулсан халамжийн мөнгнүүдийг нэмэгдүүлснээр ямар боломжсон юм нийгмийн даатын шинтгэл тодорхой юуны докторуудыг тэгэлгэлснээр ямар байдал орулсан юм. Энэ гайл бол нөөдийн докторыг тэгэлгэлснээр хүнсний хангамжтай яаж солиулсан гэдэг ингээд сургаанууд гаргасан байгаа. Тэгэхээр ийм зүйлүүдээр сангийн өмнө дээр энэ олон түмэнд хүр мэдээлэл идэвхжүүлэх чиглэл рүү анхаарч ажиллая. Таны санал өглөөж авчи. За энэ комбинашн дотор оруулъя. Сатуатар сайтанд нэг ийм л юм л байна л да. Одоо тэр гэдэг маань бол тэрийг битнийг айц төвшөрд битээ автуулаад ач. Нэгдүгürt. За хоёрдугаар тал бид битээ бохимдуулаад байгаа ч. Онцгой комиссны шийдвэр гаргадаг. А нөгөө хотын захирагч нь бас нэг шийдвэр гаргад. Ингээ төрийн байгууллагын удирдлагууд нь ингээд баахан ойлгомжгүй шийдвэр төрүүд ингээд гараад байдаг. Тэгэхээр ингээ ер нь улс орн одоо энэ онцгой байдал зарлдсан байгаа бол одоо засгийн газрынхаа шийдвэр зүйл арай болдго юм уу? Тэгээ гаргасан бүх шүрчэн ингээд эрэгдэд маш ойлгомжгүй бухимдуулж байгаа эргэсэн бодсон ийм шүрүүд байгаад шүү дээ. Тэгэхээр энэ хэвчтэй ер нь энэ зас асуудлыг ер нь яаж зогт вэ гэж ер нь хардж байгаа. Сатуатар дараа хариулъя.
Тэг гişүүд бас бүх шийдвэр боцоцаагүй. Ганцхан хөл хориг хязгаарлах гэдэг нийт гаргаж байгаа шийдвэрийн ганцхан тохиолдол нь шүү дээ. Энэс өөрөөр бол одоо халдвараа хамгаалаад илүү үйлчлэгээгээд маш олон шийдвэрүүд гарч байгаа. Хөл хориг л одоо хязгаарлалтаа холбоотой сая 700 мянган хүний хөл хориг хязгаарлалтаа одоо нийслэл онцгой комисс нийслэлээр гаргаж байгаа шийдвэр л дээ. Тэгэхээр нийт онцгой комисс зөвлөж гаргаж байгаа энэ шийдвэрд бид нар хүмэлт хийх нөгөө тухайн өдөр урд өдрийн машин ачааллыг за хөдөлгөөлчимжилтийг харж агаад ингээд 2-3 шийдвэр ойрохон гарсан. Энэ дээр л байгаа. Босоод одоо ямар нэг шийдвэр ботсон зүйл байхгүй. А ер нь бол шийдвэр болгон бас бүхэнд энэ үед бол халагдаж бас гарахад боломжгүй юм байл. Тэм учраас улс орны онцгой комисс зайлшгүй хилчнүүдийн халдвар хамгааллын талаар авах ёстой давхар судлал энэ талаас авах ёстой энэ арга хэмжээнүүдэ цаг тухайн хувьд гаргаад явж байгаа гэвэл тань хэлээ. А зөв аль болох бид бүхэн бас тухайн үеийн Ага, гамбатар гэсэн үг хэрэг баг. А. Бэмцэгт гэдэг.